Өглөөний мэйнд манайх нөгөө нэг энэ том өрөөний хөшгөө шинээр хийлгсэн. Тэгээд энэ болохоор ер нь бол сүүлийн үед Солонгост айгуу тийм тренд болж байгаа. Smart cotton гэдэг тийм нэртэй. Ингээд хажуу тишээгээ болцохороо яг юм цагаан өнгийн чүүл болчдөг. Ингээд нарны туяа хаачин дээрээс нь гаднаас харагдахгүй, дотроос ч харагдахгүй. Тэгээд яг ингээд одоо ингээд ийм болцохороо ингээд яг чүүл шиг ингээд цаатал нэвт харагдаад гоё гэрт нарны туяа орж ирээд ийм болчдөг. Тэгээд өний хувьд ер нь жоох энэ арай чүд үнэтэй мэлээ. Тэгээ би судалж байгаа нэг газараас асуусан чинь бүр сая 700 мянган вон болно гэж. Тэгэхээр төгрөгөөр тэр чинь бараг 3 сая 500 мянган төгрөг авцаа. Тэгээд яг хайж агаад тэг энэ газраар 600 эд мянга гарч илээ тэр авцаа хийлгэсэн нэг дахин хямд үнээр. Тэгээ энэ материал нь болохоор ийм баггүй юу? Одоо ингээ харуул нэг нэгээр нь ингэж өрлөгдөг хар та. Ингээд нэг. Тэгээд ийм хөвтдөг одоо хажуу тишээ хөндлөн болдог тал нь ийм баггүй юу? Гадна л та бүр ийм зузаан ингэж нар хаадаг ийм. Тэгээ одоо яг энэ дундалтаа харагдаж байгаа хэсэг нь ийм чүүлэн байгааз ийм торон. Тэгэхээр яг ингээ нэвт цаашаага ингэж харагдана. Энэ нь ингээд хажуу тишээгаа ингэчээр нөгөөх маань ингээ хөвтээд өгнө. Ингээд юу ч харагдахгүй. Тийшээ ингээд нуур харагдчих. За манай гэр нэг иймэрхүү ундуусан ийм байна. Тэгээд одоо дахиад хэцлээ да. Миний тавгны цуглуулаа. Сүүлд энэ пинк икеаас авсан. Хөрмөө. Икеа явахаар гарч байна. Тэгээд ер нь бол нэг ерөнхий бол ингээ том юм янзлцаа. Одоо дандаа ийм имхэл зэгцлэх юм жижиг юмнуудаа янзлах хэрэгтэй байна. Гоё. Яа яг нэг авыг гэж бодсон юм их нь алга надад бүсгүй бол захиалахаар ийм шоколад авсан. Дар хүрээд ядарч чинь. Энд ингээ өөдөнд нөгөө гэртээ шинээр захиалсан юмнууд бүр аюу хэмэрсэн. Тэгээд онлайн шопинг бараануудаас амар хэрцэн. Тэгээ мартаач одоо яг нөгөө зэгцлэх хэвээр юмд хэрэг болж байгаагаа эхнээс нь заадалж байна. Энэ аюу хөөрхөн энэ брендийнх тэгээд ийм алчуурны сет тахгүй юу? Өнгө нь аюу хөөрхөн байгааз. Тэгээд сая тодоогоор энд бэсийн аваачаад арчиж. Хай. Өнөөдөр сайхан унтлаа. Ихэнх юм янзлаад зэгцэлсэн болохоор тэгээд одоо юу яа өөдөн дэрсэн гэртээ захиалсан шинэ юмнуудаа анбоксинг хийцгээе. Би нүсээ тавилах бол миний ус бүр арай л урт урагчж байна. Надад яг нэг иймэрхүү урт биш. Яа энэ хавцаа ийм урттай ус яг гонцогтой мэлээ. Би ч бүр ийм урт устай байж үзсэн. Ийм ч богино хөөстэй байж үзсэн. Тэгээ өөртөө ямар ус илүү тогтгоо олоод мэдсэн. Ор захиалцсан баг сарын өмнө шахуу захиалсан. Одоо хүртэл ирээгүй. Дараагийн 7 хоногс ирэх юм шиг байлаа. Тэгээд ор эртэл зүгээр ингэсгээгээд
байлгах чинь. Тэгээ ямартай чайлт ардитик юм хумаа жоохон утас шүмсийн янзлчлаа. Нөө устын шүүлгч холбоотой байгаа маргааш ирж холбоно. Бид чинь амралтын өдрөөр нүүсэн болохоор тэгээд маргааш ажлын өдөр ирж холбоно гэсэн. Вау. Аяг гэрлэнд ер нь бол аюул дуртай. Тэгээд энэ тэнд явж байхдаа ингээд жижиг сажиг тийм гоё аяг ч юм уу гэрэл байх юм бол ер нь бол ингээд яг тийм комор нь автгүй ингээд дандаа юм өөр төрлийн тийм хөрхөн тийм аяг тавг гэрэл ер нь бол авчдаг байхгүй. Тэгээд надад бол тийм цайны юм ер нь юм капууд аюул байдаг. Тэгээд чи ингээд далтичгээр аюул тийм хөрхөн гоё аягнууд чи ингээд декор болоод байж итлээ ингээд харагдахгүй байхаар аюул тийм юм хайран байдаг байхгүй. Тэгээд ийм юм авсан байгаа. За дараагийн unboxing бол энэ байна. Энийг бүгдээрээ дадлцгаая. Энийг бол бараг 2 жил крашлсан. Тэгээд авахгүй байсан шалтгаан нь ер нь бол үнэтэй байсан. Тэгээ үнэтэй байгаадсан болохоор авахгүй байсан. Тэгээ сая нүүгч байгаа юм чинь за. Тэрээс авчих чи гэж бодоод тэгмээд ваа. Юу гэж бодчих юм хаа. Яа байршлын жоохон өөрчлөлт ингээд тавьчлаа. Гэтэ угаасаа байршил бол ер нь байнгын л өөрчлөлт. Хэсэгтэй өөрчлөлт нь яг нэг дуртай байршилтаа бүгд очтлоо. Гоё өнгөтэй би. Вау. Ингээд нартай. Гоё. Гоё тийм бүр тийм усан цэнхэр нэг гоё тийм дулаахан 50 өдрийн яг тийм тэнгэр шиг гоё тийм цэнхэр гэснээр дээрээ энэ шар оруулах нь хооронд амар гоё төгтцөө гэснээр суурь нь улаан өнгөтэй. Энэ болохоор энэ брендийнх тийм манай Chill Casa гэдэг тусдаа гэр ахуйн юм зардаг онлайн шоп нэгдсэн байгаа. Та тийшээ ороод үзээрэй. Тэн дээр бас захиалга авсан. Энэ болохоор манай кемпинг авч явдаг гэрэл юм кемпинг гэрэл. Тэгээд энэ айгуу жижиг гэрнээс амар сайн гэрэлтүүлдэг. Тэгээд жоохон хөрхөн бас үнэтэй авцсан. Тэгээд өмнө би жоохон гороогоод хямдхан гэрэл аваад нэг шал дими мөнгө үржижсэн баггүй юу. Хямдхан болохоор амар хурдан цэнэгэн дуусна. Тэгээд айгуу ингэж сайн айгуу энийг бодвол баг 3 дахин том хэмжээтэйнээс ингээ гэрэлтүүлэх тэр юу нь айгуу муу. Тэгээд тэрийг би бүгдийг Монгол явуулах хэрэгтэй байна. Нэзгээ Монгол явуулаад тэгээд сая сүүлийн кемп сүүлээсээ 2 дахь кемп дээр энэ гэрлийг авсан. Тэгээ үнэтэйс нь хамаагүй за ер нь иймэрхүү юм бол үнэтэйс нь сайн гэрэлтүүлсэн хамаагүй зүгээр юм байна гэдэг. Тэгээд авсан. Тээгүү жижиггээрнээс аюу хөрхийг гэрэлтүүлдэг. Тэгээ энийг зөвхөн кемпинг явахдаа авч явдаг байхгүй юу? Өөр нэг гэр тавих газар байхгүй юм санагдаад далтичдэг. Тэгээ зүгээр ингээд далтицсан байхад үнэхээр юм хайрын гэрэл аюу игдүүтэй аваад дариул нь ийм хөөрхөн зам. Цараа. Энийг болохоор юу яасан? Би нөгөө энийг ингээд авах гад. Тэгээ Солонгост одоо нөгөө нэг ийм хэрэгжилжсэн хуучин ч юм уу тэн дээр зөвхөн хуучин юм байдгүй заяа. Зүгээр бэлгэнд аваад гэрт нь алужин скол байгаа ч юм уу. Ер нь ингээд хэрэглэхгүй шин болон хуучин зүгээр ингээд хайрцагнаас нь задлцсан янз бүрийн тийм зардаг аппликейшн байдаг. Тэгээд тэн дээрээс би ингээд харсан чинь ерөөсөө ингээд баг энийг зарж байгаа хүн байхгүй. Тэгээ ганцхан хүн байсан. Тэр нь болохоор ингээд уусаа гэрт нь байсан. Тэгээ нөө шин байранд ороод ингээд гэрт нь бэлгэнд өгсөн гээд. Тэгээд ингээд шинээрээ ингээд байгаа зөвхөн ингээд задлцсан. Зар ингээд зар тавьсан байхаар нь
авцсан. Тэгээ мэдээж шинийгаа бодвол арай нэг 50,000 вон авцаа ингээд нийлбэр дүнгээс нэг 50,000 вон авцаа. Химэнсэн тэгээ бас манай гэртээ аягүй ойрхон байсан болохоор шууд мөнхийнхээ өмнөх өдөр шууд очиод орой авцсан. Тэгээ сая хоол хийж идсэн чинь туршиж үзсэн чинь бүр огтнаалахгүй бүр үнэхээр гоё юм байна. Бүр юм бэ. Өмнөд нь гоё яваад. За галтгооны сүүлийн анбоксинг Quash гэж юм шүү. Тэгээд ийм цэвэрлэгээний дандаа ер нь янз бүрийн салфетик юу гэдэг. Тэгээд хоосны альчуур одоо цэвэрлэгээний хэрэгсэл зардаг ийм брэнд байгаа. Тэгээд энэ болохоор одоо 5 жил яваа болж байгаа юм байлээ. Black Friday-ийн үеэр нөх бас айгүй гоё байлаа. Яагаад гэвэл миний аавна гэж бодож байсан бүгдээрээ ингээ хямдарсан. Би бүр нэлээх мөнгө хэмнэсэн. Тэгээ энэ бас ингээ хямдарсан, жоохон хямдарсан байсан. Тэгээ түрүүний хайрлын тав бүр 200,000-аас хямдраад 134,000 воноор авлаа да. Бүр тэгэж авсан. Тэгээд одоо энэ сүүлийн юм азаалж үзье. Энийг болохоор ажлын өрөөнд авсан. Ингээд ингэдэг. Ингээд тэгээд ингээд дотор нь юмнууд ачдаг. Манай нууд дахиадсан ширээ сая юу ячиж ингээд цуураад ирчихсэн. Тэгээд ингээд гимтэлтэй ирсэн гэж буцаалт хийх юу бүртгүүлчихлээ. Уул нь бол ширээгээ ухсаад маргааш ширээн дээрээ ажлуудаа хийх хэрэгтэй байсан. Тэгээд одоо цайлхамад бол 3 хоногийн дараа явах юм байна. Хевсний өнгөстэй гоё зөгцөж чинь. Өмнөх хевс нөгөө жоохон тод хевсээсэн болохоор би нөгөө юм тод өнгийн хевснээс уудцсан. Тэгээ зүгээр юм крем бэж, ийм хар оруулахтай ийм хевс авсан байгаа. Одоо энэ хэсгээ жоохон янзлах гэж байна. Энэ бол сая нөгөө нэг ажлын ширээнтэйгээ хослуулж авсан. Ажлын ширээн яг одоо дээдлэн цагаа тэгээд энэ хэмжээр нь яг энэ шиг ийм модон хэмжээртэй байхгүй. Тэгээ хөлн сэлэр болохоор ингээ хослуулаад ингэж авсан. Тэгээд ширээ маань данц тууралтай ирсэн учраас энийгээ энд тавихаас ширээгээ жоохон найшлуулад ирсэлнэ. Бид 3 сая гэрээ цэвэрлээ дуусчлаа. Тэгээ одоо гэртээ хүнс авахаар гарах гэж байна. Эндээс ойрхон Costco байгаа. Тэгээд Lotte Mart-аас байгаа. Айл нэг рүү норж хүнс аваад гэртээ бас нэг жоохон жижигсэж угаач. Тэгээд нэг нойлын тавч энэ төр таарлт бол бас авна гэж бодож байна.